Төр хувийн хөвчлийг түншлэх сайжруулах гэж олон жил ярьж байгаа боловч төр чөлөө зах зээлийн нийгэмд хяналтаа тогтоодох жишээ байсаар байна. Үүний хамгийн тод жишээ гэвэл Эрдэнэс Тавантолгойн компани нэгж хувьцааны үнэлгээг төр тогтоосон явдал юм аа. Тэгвэл энэ удаагийн парламент дуу чиглэлд ямар байсвар байдлах хэрэгтэй байгааг бизнес эрхлэгчид санарсан юм байна. Зөвхөн уул уурхаан бүтээгдэхүүний экспортоор тэжээгддэг манай улсын эдийн засаг Европын нөлөөнд давсан хятадын эдийн засгаас шууд хамаарч байна. Хэрвээ урд хөрш экспортын эдийн засгаа хэрэглээний болгож өөрчлөлтөнд тохиолдолд манай энэ салбарын экспортын хэмжээ тогтвортой түвшинд байх боломжтой гэж Төв банк тайлбарлаж ирсэн. Тэгвэл ганц уул уурхаад найцсан эдийн засгийн бодлогыг халах цаг хэдийн болчихож, чухамдаа шинжлэх ухааны газрын болоод улсын хурлын гол бодлого энэ чиглэлд төвлөрөх байхаа гэсэн найдлага иргэдэд байна. Дорд ирсэн уул уурхаа мөнгөө нийгмийн халамж хэлбэрээр үргэлжлүүлэн зарцуулсаар байвал энэхүү уул уурхайн баялаг дууссаны дараа Монгол улс уул уурхайчгүй нийгмийн эдийн засгийн дэд хөтөлсөлт байхгүй бусад эдийн засгийг дэмжих салбарчгүй үлдэнэ. Бусад орны жишээнээс харахад бол ерөнхийдөө эдийн засгийг дэмжих үндэсний томоохон үйлдвэрлэлүүд жижиг дамб үйлдвэрлэлүүдийг шууд төрийн зүгээс бодлоготойгоор дэмждэг. 2012 оны төсвийн талбарт хүүхэд бүрт 20,000 төгрөгийн тогтмол тэтгэмжийг олгосныг засгийн газар гаргаад байгаа. Тайлбар нь Монгол төрийн хүн амын хөгжлийг дэмжсэн бодлого гэж хэлэгдэж байна. Өмнөх парламентд сар бүрийн 21,000 төгрөгийг эх орны хувь хишиг гэдэг нэрийн дор иргэдэд тараасан. Начир дээрээ дээрх мөнгө хэлтрийн тогтмжууд нийгэмд эрэг хөгжилд агуулах нь ховор тохиолдол байдаг. Тиймээс халаасан даваагаа хедийг зүгээр цацх бол үйлдвэрчлэлийг хөгжүүлэхэд чиглүүлэлт дээр гаргалаа уг нь харагдаад байгаа юм. Ашгаа болон засаглалын салбар төр хувийн хөгжлийн дүнслэл чухал юм. Тэр нь яг ингээ үгээр хэлвэл хэрэг та бизнес зориулсан дүрм журм бодлого гаргах чадвар бизнес сайхан асууж байна. Тэгээд нэг цаг шинжлэх газар 222 гэж хэлж байна л да. Тэгээд 222 сар болгоё тодорхой асуудлыг хэлдэг. Эхнийтээр ингээд янз янзын хэлбэрээр хөгжүүлж байна. Ашгаад нэг ч танхимын хувьд бол одоо бүх яамдуудтай хамтын ажиллагааны санамжчиг байгуулах чинь маш тодорхой санаалуудаар. Шинжлэх ухааны газрын бүтцийн өөрчлөлтөөр үйлдвэрчлэлийг хөгжүүлэх хүн амын хөгжил чиглэгдсэн яамдыг зохион байгуулад байгаа. Харин бодлого хэрхэн хэрэгжих нь энэ 4 жилээр харагдана.